За манайхаа би танаар шинэ байсан харилцуулъя. За одоо амартчихсан. Тэгэхээр энэ Roblox-ын тоглоом байгаа. Энэ барьдаг тоглоом уу? Бисээ баах юм болж бирлээ. Аяа 3 цаг сууж барьлаа. 3 цаг тухтай нэг сууж барьлаа. За энэ тоглоом дээр одоо миний барьсан юм харъя. Яа зарим чи сонирхолтой юм гэсэн. Йоо толгой гаширлан байж барьсан шүү. Бити муулаарэ. Би бараг ёо 3 цаг сууж нуруу нуруу уншсан. Одоо гадаа орой болж байна. Орой болж шиг нөө одоо тэгээд би шинэ арга зааж өгье манайхаа. Хакан одоо чинь дараа нэг арга. Нэгт энэ дээрээ дараад энэ өнгийн энэ дээр vid and class гэж байгаад тэр дараад ингээд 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 ингэн заяа. Чи ийм дүрстэй болонгууд. Тэгээд энийг ингээд энэ дээр гарч байгаа энэ дээр нь дараад энийг энэ нь ингээд ингээд энийг эвдээд ийм шууд ингэн. Ийм болохоор нь ийм жижиг сандал тавиад дараа дээр нь энийг тавина. Тэгэд энэ энэ хоёрыг ингээ холбоод ингээд энэ дээр дараад энэ сандалн дээрээ дарна. Ингэн тэнгуүтээ энийг энийг ингээд уншина. Ийм болж байгаад одоо тэнгуүтээ энэр нэх юм бол ингээд төө яач. Хөө ахгал хак. Гараад үзье. Нэлэфа. За ямар ч зингээ болдог шүү. Тэгээ тэрийг блөтэн төгсрүүлсэн дарах юм бол нисдэг шүү. Ийм юм байгаа. За би энэ хүнийх ямар юм шалганаа. Миний хаш хэд томор юм хайнаа. Энэ ч юм. Бас энэ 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 ганц шинэ харагдах юм. Оо бас ингэ. Манайха ийм юм автомат онгодог шүү. Зарим хүмүүс одоо мэдгүй байдаг шүү. Амар амархан. Амар. За одоо миний юм харах уу? Ингээд дараад май. За хараа. За ингээд ийм орлоо. Одоо энэ хэсэгт гал тогооны өрөө. Тэгээд энэ чинь ингээд зочны өрөө гэж хэлсэн. Энэ чинь нэг юм тань. Аа. За тэнгууд нь шүү дээ. Энэ чинь ингээд алтуусны өрөө. Би их нэг юм болчихсон. Чамаа. Энийг аваад энэ чинь ингээ алтуусны мөнгөний өрөө. Ийм байгаа бол дээд давхарх нь юм. Энд чинь хоёр шаттай нэг нь энэ хоёр давхарна. Тэгээ оронгууд ийм юм. Энэ мөрдөнд би нэр их яаж ирсэн мэдгүй юм байна. Мэдгүй шүү байна. Яаж юм яаж хэлж хэлж өгөөрэй. За ингээд шатаар нэг шаттай. Орлоо ингээд ийм ийм юм. Энд чи зүгээр ингээд шил. За энэ чи ингээд номын сан байна. Тэгээд тийш зүгээр юм өрөө. Энэ бас нэг юм өрөө. Энэгээр гарах юм бол шүү дээ нэг ийм өрөө. За, ингээд ийм. За, би сая та нарт нэг юм харуулсан да. Энд нэг чат байна гэж хэлж дуусах гэхэд энэ ч нэг ийм илүү бас тэнгүүр нэг ордог. За, хамгийн гой сонирхолтой шиг. Ийшээ оронгууд ийм юм хүлээн. Хингүүт орно. Ингээд энэ дээр яг адилхан хүний саяны энэ айлын юутай бүр амар төстэй байгаас. Та тэгвэл штэ ингээд ваа, тэгсний ингээд камертай. Нэгдэг камер буюу Sigma камер гэж нэрлэсэн. Нэгдэг камер нь ийм гал тогооны, хоёр дахь нь ийм, энэ гурав дахь нь энийх. Дөрөв дэх нь энийх. Миний энэ өөр би энэ ч дахь нь энийх. Зургаа дахь нь энийх. Долоо дахь нь энийх. Номын санийх. Найм дахь нь энэ энэ шатных. Энд чи нэг илүү яг юм. Энд чи нэг ийм энэ 11 тэн буюу нууц камер. Хаана юм танд та нарт хэлье. Энэ байна. За, бид энэ доор амар нууцтай шүү. Хийж битгэлээ. Нэг ингэж шууд болно. За, ийм байшин байна. Санал амар гоё байшин байгаад хэр амар таалагдсан комод хичээрээ ийм хэлмээр байвал найзын хүсэж явуулаарай. Энийх тэмүүгээ а юм гэнэ тэмүүгээ төлөө ийм бид магадгүй шүү анхаа. Тэхэмдэг бүр ийм мөрөө хүсэл зүгээр хэлээд болгосон. Амархан. Тийм. Тэгээ лайк дараарай. Bye, намайг хэлж. Bye bye.